Тавьсан гэж хамгийн хүссэн. Хэрвээ миний аав намайг тэнгэрээс харж байвал гүйж одож байгаа шүү, ааваа. Би бас өөрийнхөө нэг бодож байгаа юм хэлмээр санагдаад. Ээж аав чинь хэрвээ энд хөөрхөн дүү нар маань эсвэл найзууд маань хэрвээ ээж аав чинь чамд уурлаж, чамайг гомдоож, чамд муухай үг хэлсэн ч гэсэн ээж аав бол ганцхан чиний талд зогсох хүмүүс байдаг шүү. Ээж аавыгаа хайрлаж байгаарай. Баярлалаа.